За, сайн байцгаана уу? Гүнээ 76 гүнээ. За. Хэдүүлээ одоо mobile. Байгаагүй. За, ингээд орж байгаа. За, ингээд. За, миний хоолой жоохон суусан байгаа, та нар яа бас битгий харуу тэрээр гэж би. За, connect. За, гараа. За, тад ороо. Яах юм яах оо биш, craft юм. За, дараагийн бичлэгээр хэдүүлээ бас craftsman. За. Ингээл орж байгаа юм л даа. За. Ranked. Би яах юм бэ? Иймээс битгэнэ. Яах юм бэ? Create account. Ее. Create account гэж хэдүүлээ. Mobile тоглох боломжгүй болчихлоо. Тэгвэл Craftware руу оръё доо тий. За. Бум бум бум. За, хэдүүлээ шууд survival арлаа. Лааж тоглоно. За. Like болон subscribe нэрээ. За, create new world. За, байж байгаарай. Би бас survival-аар бас тоглож чаддаггүй учраас та нар маань битгий соолоорой. Би бас анхан суралцж байгаа болохоор. За. Шууд орчлоо дан. Ямар газар төрч үү? За, эхлээд шууд модоо авъя. За, Minecraft бас удаан тоглоогүй. Бас эвгүй юм шүү. Хөө, тэнд бүр гэр бүл явж штэ. Үхэрний гэр бүл явж штэ. No. Буруу Сүх. Мод татчихлаа. Pickaxe аваад нийлүүлчих. За, crafting. За, хэдүүл одоо чулуугаа авах юм даа. Хаанаас уу, за, эндээс ухах. Аа, тэгэж. Нүүрс. Really шууд нүүрс. Йой.. За. Тэгтүүлээс нүүрсээ бас сайн авахгүй бол торч морч хийнэ. За, эндээ бол шууд ингээд гэрээ байгуулчихвал юм байна л даа. Тэгээд торч морчоод бас. Нүүрс. Нүүрснээс чи level унадаг билүү? Би Яг тийч шүү. За, гялсэн нүүрс. Торч. Яг бас стейк дутнаа. За. Бас level хийнэ. 16 кило. Дахиад нэг. Эндээ бараг гэрээ байгуулчих юм шүү. Ladder хийх хэрэгтэй юм. За. Тэгэл ухаад ухаад. За, ингээд төслийн хүн унчвал бас гоё л. Нөө миний wooden pickaxe яаж чулуу болсон чинь л дээ. 31 чулуу. За. За. Ისэ. Ой, зэртэй гол уучлаарай. Ой. No. Ингээл сайхан юм барьж шүү дээ. Биш ээ, би буруу юм. Бол хаас болохгүй. Ladder байна уу? Ингээл болоо гэж юу. Надад чи дээр ч. No, ингээл болоо. Хэдэн мод аваад. Ladder чи модоор идэв лүү? Нөө би бас Minecraft удаан тоглоогүй мартчихсан байна. За. Энэ бол миний үүр. Гэс торч. Гэл гэл болчих юм дөө. 13 торчтой үлдсэн. Тэрийг нэг ок болгоод тэгэл ladder хийдэг лөө. Ladder яаж хийдэг вэ? Хайда. Чи угаас ladder гэж байхгүй шүү. Шинэ update хийгдсэн болохоор эсвэл хуучин юм уу? Хуучин шиг л харагдав. Болж байна. Бөглөсөн шүү. За, ингээл хөгжөөл яваад байна л да. За, Ender Dragon-ыг бас яахад хэцүү те. Ядчих. Оо, хэвсэн. Хэвсэч. Хивс, хивс, хивс. Өө, аймар сонин хивс. Сонин төрөлтэй юм байна. Чи бүр тавьчлаа үрсэн юм шиг. Өө, аймар сонин дуугардаг юм байна. За, ингэж байж юм. Миний хивс дууссан юм биш. Энд нэг хэдэн хивс. Энд нэг ганцхан хивс дууссан. Сонин дуугардаг. Ингээл хөгжиж явах юм да. За. Оо, маах авахаа мартчихсан би штэ. Оо, бас chest мэст юм. Оо, одоо энийг буцааж болохгүй л. За, ингэ. Аа, надад 15 хулан үлдсэн биш. Оо, гэхдээ мод байхгүй. Observer. Оо, dropper. Dispenser. Оо. За. Йоо, хэдүүл юу хийх вэ? Ороо хийх юм мартсан шүү дээ. Одоо шөнө болсон болов уу? Шөнө болсон болов уу тий? Мартчихсан. Ор тэгээд мах тэгээд аяр болох хэрэгтэй. Ор мах ер нь тэгэл Ender Dragon-ы ийм байдлаар ялна гэж байх уу? Би бол чадахгүй юм. Lantern яаж хийдэг? Ее, энэ чи юу? Iron Nugget. Ее. Iron Nugget байхгүй шүү дээ. За. Би бүр Critical тоглодог байлаа. Гэхдээ одоо survival тоглоно. Нэг шалгаад шууд орж энэ дээр тоо. Энэ дээр lantern тавьж болохгүй юм тий. Ladder. Йоо, ladder тэй байсан бол. Энэ хоёроо энд нэг нөгөө хурдан болдог зуухаа furnace хийж мэд. Энэ чинь furnace үсттэй. Юу шатаах вэ? Аа, энэ. Энэ сонин юм. Сүүлэнд нь энийг хийгээд яа, юу шатаах вэ? Оо, шатаач чи юу гарах юм? Шатаач түүнээс. Stone, really? Cobblestone-ыг шатаахаар stone гардаг юм байна. За, чи түр байж. Чи түр байж. Gravel болохгүй байна. Хөө, энэ баг байна. Оо, боо. Яа, одоо gravel. Гол, гол. Тэгээ буураад байгаа байхгүй гол нь. Сэтгэний шатаа. Pickaxe авах. Ее. Ее. Өглөө болж уу? Бас харахад хэцүү. Ингэж удаж байхад өглөө болсон л юм шиг л. Чи шөнө хэвээр байл. Тэгээ би яагаад юм. За, энэ хүрээ бичлэгээ дуусгая. За, bye bye. Дараагийн бичлэгээр.